тийхэн доогон дүгцэн бавцэн дүгдэн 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 ийм болоо. Тэ? Тэгснэ гэж дүгдэн дүгдэн. За өнөөдрийн влог хэлж байна. Өнөөдрийн влогоор айгүй тийм чухал сэдвийг ярилцсан. Тэр нь юу вэ гэхээр удсан хосуудын харилцаа. Мөн үстэ. Аха. Удсан ч баг. Одоо хоёла яг удсан хүмүүсийн хажууд бол хоёла дундаж байгаа даа штэ. Тийм. Архаг хосуудын хажууд хоёла бол дундаж л юм байна. Тэгэхээр яг нөгөө энэ дунд үе яаж давх вэ? Архаг хосууд одоо ингээм амар олон жил болсон. 20 жил энэ 30 жил болсон хосуудад энэ бичлэгийг үзэх юм бол хөхинэд нүр. Үгүй хэнгэж таарэ. Юуг нь өдөр нэр. Бүр нэг тийм шидний чигчлөрний юм шиг юм ярьсаг бах. А дөнгөж эхэлж байгаа асуудад бол хөөе иймийг бид нар аа битэрчэн дайраад өнгөрөх юм биш үү? Дайраад өнгөрөх юм байна. Эсвэл нөгөө амар аз жаргалтай байгаад нөгөө нүд нь сохорцсон үе дээрээ байх юм бол битэри яаж байгаа юм нэг сайн санахдах байх тий. Тий. За юу ярих гэж байна вэ гэхээр угаасаа хасын ярилцаа яг энэ дунд үедээ энэ үе дээрээ яг юу тохиолдд юм болоо? Манай гэр бүлийн жишээн дээр яасан юм болоо гэдэг талаар ярилцъя гэж бодсон. Яа тэгэхээр бид хоёр хасын ярилцааны талаар хүмүүс маш их асуудаг. Тэгээ бид хоёрыг хасын ярилцаан дээр өөртөө яг ингээл туулаад явж байгаа учраас зарим хүмүүс дүндэд үнхий туулаад нүур тулаад явж байгаа учраас тийм зөвлөж хэлэх чадахгүй тийм юм зөндөө байгаа. Мэдээж номер 1 best хариулт бол мэргэжлийн сэтгэл зүйчд хандаа гэж хэлдэг тийм. Аа тэгээд бидний бэлтгэсэн сэтгэл зүйчдтэй хамтарсан эн контентуудыг бас судалгаа хийгдэж маш удаан дуншиж дуншиж хийгдсэн тэр хосын жор хоёрыг маань бас үзэрээ гэж хэлнэ. За тэгээд бас яг ингээд та хоёрт үл яад юм бэ гэж хүмүүс асуудаг байхгүй тий. Тийм хоёр ингээд яад ингээд аюу их юм асуунт иддик тий. Би хоёроос л нэг тийм зөв шийдэл гараад идэг юм шиг байна тий. Хайгаад гарцаагаад тийм гарцаагаад идэг. Яг тэ бид хоёр тэрийн зармийн болол ингээд даваад шийдээ зүг шийдвэрлэе явсан байгаа. А зарим нь бол давч чадаагүй тэгээд фейлцсэн байдгийн. Фейлцсэн үе байдгийн. Тэгэхээр бид төр чи өөртөө нөгөө төгс хос. Гэтэл төгс хос гэж байдгүй байх л та. Бид төр чи өөртөө нөгөө төгс хос гинэ үү? Төгс хос биш учраас. Биш гэдэг үг айдсан чи бид төр чи өөртөө нөгөө төгс хос. Төгс хос биш. Гэхдээ зүгэл хэлцээх байхгүй тий. Юу нэг бол битэрийн зүгээр ажиглаж харснаар бол хосууд бол эхлэхтэй бол сохорцсон байдгийн бэлээ төрөүний одоо дэлгөөнөөгийн ярснаар тий хизээч тэр эмхтэйгийн тий юуг олж олж хардггүй юу одоо тэр мухаа шин за тэгээ дээрэс нь тэр мухаа үйлдэлүүдийн дутагдлуудын тий ингээд анзаарч хардггүй тэр үе бол сохорлтын үе юм бэлээ цогролтын үе хэдэн хэр удаа үргэлжилсэн дүнжиг эхлэхээр тий эхний 1 жил 2 жил юм уу та за тий ер нь бол аа ингээ 3 руу ороод ирэхээр хүүе энэ маний бас новшин зам бас гаргадаг юм биш үү гэд эн чи ийм өлөн байсан юм уу гэд батгдчих ирнэ тий тий эхлээд бол 1 2 дээр бол хизээш тэрийг анзарч харахгүй бүх юм сайхан явна тий бүх юм гоё бай. Яг л ихний нэг жил чи үерхэж байгаа. Тий. Тэгэд үерхээл хаяа дуулзаал ийм байгаа штэ. Тэгэнгүүт хаяа дуулзаал ингээч нөгөө нэг нүүр нь танигдахгүй ингээд дандаа дүр маск өмсөж ирцгээгээд байгаа хгүй хоёр талаас. Тэгээ хоёр дахь гоё тий. Тий. Хоёр дахь жилээс эхлээд өө хонжинжөөл орж гараад ингээл ингэсэн чи жоохон дутагдлын илрээл. Тий. Унгаа тий. Жаахан навшрол. Тий. Айгуу дэ ийм байгаагүй мда гэд ингээд 3-аас эхлээ бүр ингээд хамт амьдраад эхэлсэн чинь ер нь бол тэгээд нэг амар том санаа алдаа надраа ингээд зүвэ хараад байгаа биш юм шүү. За ингээд 3 руугаа ороод ирэхээр за одоо би чамаас асууя. Миний хамгийн 3 дугаар жилээс эхлээд штэ. Чиний хамгийн түрүүнд ингээд оо аа гэж харсан зэвүү юм юу байсан бэ? Яг энэ тенэс л эхэлнэ. Тэгэл тэнчэнэс юу н асуудал үүсч эхэлдэг юм байлээ. За. Тэгээ би яг ингээд миний сонголт зөв байсан уу, буруу байсан уу? Айш. Яач би энэ хүнтэй ингээд цаашаа насараа гэдэг энэ бодол ингээд яг төрн өвчтэйгээр орж ирээд тархинд. Яач насараа гэд ингээд байн байн орж ирээд байсан юм лээ. Тэр нөө дутагдлын илрэх төдийд
орж ирд юм лээ. Тэр нь одоо дөвшөөтөр жишээ авъя л та. Дорж өдр ах уу? За дөвшөөтөр жишээ авъя. Тэр нь юу вэ гэхлээр надад дөвшөө ингээд амарч тооцоотой юм шиг санагдаад. Эхний 1-2 жилдээ нөгөө нэг амар эхний 1-2 жилдээ амар затсан л юм байна л да. Цацааг үл. Одоо боцсоч цацааг юм байлаа гэж үү? Үгүй цацааг байхгүй юу? Ер нь аль нэг хувийн характер нь өөрөө маш тооцоотой, нямба юм шин чанартай. А тэгтээ би нэг зүйлийг амар сайн ойлгосон. За. Хүн тооцоотой хүн, нямба, нарийн хүн байлаа гэдэг тэр хүн муу хүн ч биш, сайн хүн ч биш. Хүн хөгжилтэй байлаа гэдэг гоёч биш. Яг тэр ч гэдэг гоё бас мухач. Тэр нөгөө бүх юманд хоёр тал нь байдаг учраас хүмүүс ингээд энэ хөвшмөл ойлголттай тооцоотой юм ба ч юм уу эсвэл жоохон харамжтуу юм шиг анзаарах дангууд ингээд тэр ч гэдэг муу гэж ойлгоод байдаг. Гэтэл тэр байдал нь сайн одоо талыг бас авчирч идэв юм билэ. Тэгээ тийм учраас би эхний тэр 3 дахь жил дээрээс бол төвшөөгийн тэр нөгөө зангийн муу талыг бишээ сайн талыг нь сайн олж хараагүйсэн учраас яг тэр үед бол надад амар муу талаар илүү анзаарагдаад ямар наяагаад надаас надтай тууцаа хийгээд байгаа юм би. Яг надаас харамж байгаа би. Тийм. Яг дүлгэнэд байгаа юм би. Тийм. Тэгээд тэгтэл тэрний нөхөр тийм цалин нь буухад их нэртэй ингээл тий. За харин өнөөдөр цалин босоо хэвээр тийм аваад тэгээд ингэн гэдэг их чад түвшин. Гарам дүлмэлсэн дүлгэ байгаш. Йоо тий. Эрэхтэй үн чи ингээл та эмхтэй үн хариу авах уу? Зүр хав ицацсан юм ацгий гэл ингэх байх таа гэж бодсон чи яг энэ үтихгүй байгаа юм би гэл амар боддог байсан. А тэгтээ тэр 3 дахь жил чинь 4 рүү гараад эхэлсэн чи нөгөө цоглосны үр дүн гарч ирж эхэлсэн. Тий. 5 дахь жил рүүгээ хэдий тэгж одоо үзий ядуулж байгаа ч гэсэн үр дүнгүүд нь 4-р жилээс гараад ирж байгаа байхгүй. Тий. Хэрвээ яг тэр 3-р жил энэ өстой балиар новшин тий тооцоо залуу нарийн залуу байд. Салыг гээд явсан бол 4-р жилийн үр дүнг та үзэхгүй байх нэ. Үр дүнгийн үзад анх удаа хатгаламжаа ингэж цоглуулж тэрнийг ингээ өсгийг нүдэрэ хараад тий ингээ өөр яг тэрний ингээ ойлгоод эхлэнгүүд хүн 4-т 5-аас эхлээд яг ингээ энэ зам бол маш зөв одоо зүйл юм байна гээд ингээ эхэлсэн. Тэгээ миний хамтрагч болсон. Хамтрагч болсон тий. Дөлгөнөө бол одоо бас надтай адилхан цоглуулагч. Цоглуулагч буюу нарийн нэг. Аа төвшөө барай хоёр дор заа. Нарийн номер 1 болоонаас. Тэгээ мэдээж төвшөөд олц өнөө дутагдал байгаа. Одоо ч болтол. Тэгээд байсан, бас алгарсан, залраагүй бас байгаа. Тэгээд тэрнтэй одоо болтол тулалддаг. Тэгээд энэ хүн эзэж өөрчлөгдөхгүй дэ гэж мэдээд байгаа юмээсээ тулалдаад идэг өөрөө мэдлгүй. Тэгээд өөрийнхөө рүү байлгах гээд. Тийм. Тийм. Тэгээ би тээр амар хэрэлтээд хоёр талд болсныхаа дараа ингээд өөрөөнд ч юм уу ингээд ботоод тэгээ тайвширсныхаа дараа би яагаад энэ хүнийг өөрийнхөө байлгах гэж хичээгээд амлоо. Тэгээ яг ингээд яг юу намайг стрессүүлээд байна гэл тэмүүд би ил энийгэ болчвол тэгээ болчих юм байна. Тэгвэл яаж ингээд яваад ах уу эсвэл төвшөөд энийг надад хэцүү байгаа гэдэг яаж ойлгуулах вэ? Тэгээ яг дараа нь жокер ч юм уу эсвэл нэг тайвширсан үед нэг ойлгуулах гэж хичээдэг. Тэр нь амжилттай болсон үеч байгаа. Амжилтгүй хэрүүл болсон ч үе байгаа тий. Амар тайвширсан бат нь за нөгөөдгөө ойлголч хий та гэл тэгэл хайраа нөгөө юу гэж юуг нэ дахиад эхлэв. Тэгээд тэрнийх аргыг арай олоогүй бас байгаа юмнууд байна. Бага бага. Надаас ихний 1 2 3 жилээс юу илэрв? Анхны чи бүрсэл ингэж бодсон юм. За муха хааш. Ямар? Ямар гэж чи ямар муха хайж алхдаг уу? Тийм. За зүг хайж алхдаг дээр нь жишээ авч ярил л да. Хоёр дахь жил эхний 2 жил бол ингээд дандаа гараас хөтөлдөг, баян хамт байдаг юм байла. А 3 дахь жилээс эхлээл нэг жоох ингээд төр тар хийгээл жоох ингээд муутлзаал бибинийхээ ингээд нөгөө юг мэдээтэрсэн чи нэг юм ажиглагдчих шүү шинээр. Тэрний юу гэхс чи нөгөө хамт тавьдаг хүмүүс маань урд ороод хаяал зүгээр шүү дээ алга болж өгдөг бас. Тий. За энэ нь надад ерөөсөй таалагдаагүй. Тэгээ энэ чинь сэтгэлд амирх муутлцж эхэлж байна. Тий бас ингээд. Тий тэр нь отоо ер нь байгаа. Энэ бол засраагүй байна. Өдий одоо 7 жилийн өндөрлгөөс харахад хүнийг төрөн дөлгөөний хэсэж шүү дээ. Засах гэж оролдоод хэрэггүй юм байна. Яг муу юм байвал мэдээж засах гэж хэлнэ. Аа тэгтээ тэрнтэй эвлэрэх хэрэгтэй. Эхлээд би яаж энэ хүний энэ засагдахгүй зантай яаж бивлэрч чадах уу чадахгүй юу гэдгийг л бодох хэрэгтэй юм лээ.
За одоо тэгээд нөгөө хайж авдаг юм нь бол одоо өчигдөрхөн хүртэл ингээд хайж авсан байтгийн тий. Доголомч гэсэн хаяа явж байгаа байхгүй юу? Сух таягтай ч гэсэн ингээд яг тэр нь бол засахгүй юм байна. Тэгээ яг эвлэрхээс өөр арга байхгүй. Тэгээ Тэгээд чи яг араас нэх гуйгааг байхгүй. харин тэгээ эвлэрсэн царийн тэр байхгүй. А? Эвлэрч байгаа тэр байхгүй. Одоо ингээд өмнө ингээд чи ингээд хаяа явдаг байхад би ингээд араас чинь гуйгаал тий. Хөөе дөлгөнөө инээ тэрэ гэдэг юмсан бол одоо нөгөө эвлэрсэн төвшөө. За за энэ вэ хаяа тэгэл Юм хий. даа. Гэт. За зэрэг тэгээ хаяа ингээд явуулчихж байгаа. Нөгөө таягтай маань тэгээ явуулчихдаг шүү бүр. Араас хараад байгаа юм байх гэж бодоод бүр ингээд албаар бүр хэцүү явлаа. Эхлээд юм дайчгүй яваадахлаа ингээд байвал а энэ ингээд яваа харчих юм байна гэж ойлгочих магадгүй миний ард дагаад байгаа гэж бодоод тэгээ би ард нэг хүн яваад гэж харанхуу харамутай тэгээд ингээрээс хүн байх шиг болохоор ёо ганц хоёр явж сүулдэ бүр албаар нь салгаж малгана ингээд бүр амар хэтрүүлхтэй ингээд явж хийгээд харсан чинь хинж байдгүй аа би бүр what the fuck тэгэнгүүтээ хүлээгээд хэсэг зогслоо араас хүн явдггүй шүү бүр гайхаад Зааж залах уу залахчих юм бол доош орчин. Зааж одоо яг яах вэ? За одоо дүрс. Одоо ингээ энэ зөкс чарахгүй шүү ингээ эвгүй хүн амтан чараад энэ одоо явъя та гэж. Хурдуурт ингээл хурдуурт явал. Тэгэл сүулдэ за ингээд миний арга тасарлаа те төвшөө ингээд шүү намаа хаяа явцсан. Хааш явцсан блэ? Энүүгээр алахгүй гэсэн юм бахтаа бахтаа 9 шинийн бодол ингээл яжсэн чи араас машин яваад. Яа гэрэл ордгоны аван дээр. Дөлгөнөө. Хаяга эргэн харсан чи машин аваад ирсэн юм байна. Суугач би орцны өдрөө ирж байгаа байхгүй юу? Тэгээ би одоо буцаж алхаж очих суух уу? Эсвэл нэг хүс орцороо гэрлэг орох уу гэд хоёр сонголтой. Тэгээд би тэгээ шууд одоо яг нөгөө нэг гуйхаар нэг сайн гуйлгаж ийж нөгөө санаа амрах гэдэг байгаа байхгүй юу? Тэгсэн зүгээр ингээд гуйхаар заадаг ингээд очиод яхлах нөгөө нэг сэтгэл доош орох гэдэг. Тэгээд доош тийм ханахгүй байхгүй юу? Дутуу ингээд үлдээгээд тэгэхээр мөр ингээд араасаа мөр гуйлгаад хайраа болчихлоо. Аа хараа гуйж инштэй. Тэр чи 2 дугаар жил дээр тэгдэг байсан. Тихгүй аахгүй. Би тэгүүлмээр байгаа аахгүй. Тоглоомчгүй. Яг ингээ араас тэгчээсээгээ бодоод л хүн алхаад байгаа штэ. За тэгэд ямар ч юм өчгөр тэгээд дутуу гуйсан. Дутуу гуйсан тэгш. Тэгээд яг одоо би дотроо тэгээд өөрийгөө тайвшруулсаа. Ямар ч юм хөөх юм ин намайг за хажууд ирээл хараа явъя л да гэж тагтай зурхгүйгээр машин авчираад машин суулгаад гэрлөө ингээ авчиж өгөх гэсэн юм байна аа гэж бодож яриа тайвшираад. Тэ. За тэгээд 4 5 6 жилүүдэд бол болохоор завгүйс учраас маш хурдан цаг хугацаа өнгөрсөн байна. А дээрэс нь 4 5 6 дахь жилүүдэд үзэл бодол сэтгэлгээ бүх юмнууд нөгөө энэ хүнтэй л амьдрна. Би угаасаа энтэй л амьдрна гэсэн ийм шийдэл ороод ирсэн, хурмаа ийцэн ийм байсан учраас ер нь шуудраад л явчихдээ юм л ч тийм. Явсан битэрийн үед. А тэгвэл одоо буцаагаад сүүлийн нэг жил дээр яг энэ 7 жилээс хойшоно ингээд тийхэн догом дүгцэн бавцэн дүн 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 юм болоо тий тэгснэ гэж яагаад юм би хаяар илэрхийлж байгаа нь би бодохдоо хараа нүдэрэ ингээд харахад төвшөө Бараг нүдээр ойлголцол тий. Хайраа гэдэг өнгөө шууд ингээ ойлгоод энэ маань их гэдэг нэгэд. Ингээ шууд шууд бараг тий ингээл шуу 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 гэл ингээх байх гэсэн чи эсрэгээрээ. Яриалахад ойлголцохгүй. Яриал нүдээрээ дугаа цангаалахад улам л ингээл юу яд юм бэлээ. Зөрүүдлэх нь улам нэмэгддэм байх гэж би ойлгосон. Бүр бухимдлын одоо энэ 7 8 жил төвчсөн учраас сүүл рүүгээ ингээд. Одоо энэ үнтэй л нэгэнд амьдрах юм чи энэ хүн миний энийг хүлийн зөвшөөрөх хэрэгтэй. Миний энтэй эвлэрч амьдрах ёстой гэдэг бодол. Тэнгүүд нөгөөтөг чи өмнөх хүн чи хүүе. Гэхдээ хуучлаараа би гурилтай шүлэн дургуугээд анханасаа хилчээд хахад ягаад чи ингээд гурилтай шүлэ одоо ингээд идүүлэх гээд дайраад байгаа юм бэ гэхэд ингээд зөрүүлээд эхлэхээр нөгөө зөрөөд байгаа юм шиг санагтаа. Ийм хайрцгийн дотроо л оруулах гээд үгүй ээ би чи юм дөрүлжин биш тээ би чи гурилжин штэ гэж ингээд Тэгээд эмчнээс нөгөө нэг 7 жилийн зөрчилдөөн гэдэг юм чинь одоо гарч ирдэг юм. Нөгөө нэг 7 жил угаасаа нэг 6 7 жилээс эхлээд хосуудын 2 дахь шатны нэг энэ хүнд үеийн байдаг. Гэхдээ хамгийн хурцтмал хэрүүлүүд эхний үед байсан юм шиг надад санагддаг тий. Одоо хувь хүний гэсэн өөрийнх нь тэр нэг орон зайга намайг хүлэн зөвшөөрөө чи. Угаасаа би ягаад ч өөрчлөгдөхгүй гэдэг юм хамгаалалтууд авир би болд юм билээ. Би бас амьдарч байгаа. Би энэ амьдралаас ямар ямар зүйлийг мэдрэх ёстой вэ? Миний хүсэл мөрөөдөл юу вэ? Би ч нөгөө нэгэн гэсэн орон зайтай байх ёстой.
би яагаад энэ хүний төлөө би өөрийгөө ингэж зовоон ингэж яах хэвээр ингэ гэдгийн бодлоод орж ирээд өөрийнхөө тэр нөгөө үнэт зүйлүүдийг хамгаалж эхэлдэг юм билээ. Ингээд одоо таарахгүй байгаа корсетыг чангалж зүүгээд насаараа би амьдрах чам юм шиг юм боогдох чам юм шиг мэдрэмж төрөнгүүд шууд өөрийн мэдлэггүй ингээд реакц нь би түр өөр гараа баймаар ээ. Харилцааны байдлаас шилтгаалаад цаг мөчлөг нь бол хоорондоо өөрөөр илэрхий юм шиг байна. Тэрнээс яг 7 жил болоод ийм тохиолдно гэсэн юм бол байхгүй юм байна. Яавал зөв шийдэл рүү хүрэх вэ гэхээр энэ хүнийхээ өмнөөс тухайн асуудлыг бодож эхлэх. Гэд ирэх юм бол тэр асуудлыг аюу сан ойлгоно. Түүхөө өөрийнхөө зүтгээл нөгөө анхных шиг энэ анхал болж л исэн юм чинь гэж ингээд зүтгэдэх юм бол тэр чинь ингээд хоёр тишээ болно ингээд. За за тэгээд энд хүрээд өндөрлөе. Тэгээд та бүхэн бас доогоо. Яриг үл зөндөө ингээл яриа. Яриг үл зөндөө л байна. Гэхдээ та нар маань бас ярих сэтвч гэдэг юм орон зайг үлдээ. Би тэр бас суралцмаар байна. Би тэр суралцмаар байна. Бас бусад хосууд суралцмаар байна. Тэгээд би бас нэг юмыг одоо зөв төсгөлд нь хэлмэр санагдсан. Нэг юмыг амарсан ойлгож авсан. Тэр нь хичнээн ч хугацаа өнгөрч болно. Хүүхэд төрөхөөс өмнө нь бол хосууд яг хосын харилцаанд байдаг юм биш. А хүүхдтэй болсон тэр мөчөөс эхлээ хосын харилцаа ер нь дуусаад шууд гэр бүлийн харилцаа руу залхаж байна.